ирж байгаа хувьд бол бас үнэхээр ингээд одоо танилцуулагдчихад бол бас эерэг бас их дэмжихээр ийм хувь байна. Гэхдээ бас нэг зүйл байна. Өнөөдөр юу гэж хэлж ийм гэхээр ерөөсө бид нар яг хэрвээ зээлийн хүүг бууруулах гэж байгаа юм бол яг тодорхой зорилттой сегмент рүүгээ одоо эхний ээлж нь буулгуул ямар вэ гэсэн нэг санал байна. Хоёр дахь санал нь хувь хүний болгон байгууллагын одоо хадгаламж ийм өндөр байгаа нөхцөлд бол эн чинь нэг талаа барьсан өрөөсгөл зарчим болох гээд байна гэсэн ийм одоо хоёр дахь саналыг хэлж байна. Гурав дахь дээр нь бол өнөөдөр бас энэ төв банкныхан бидэнд бас удаа дараа ингээд эдийн засгийн байнгын хороогоор асуудлуудаа оруулж ирж байгаа та зээлийн хүүг одоо бууруулах тийм стратеги төлөвлөгөө төслөө бол боловсруулад ингээд шинчилж байгаа гэж ингэж хэлжсэн. Энтэй нь бол одоо бас уялдсан юм уу гэсэн. Энэ төлөвлөгөө нь бас арай гараагүй байх шиг байна. Тэгэхээр энтэй нь уялдуулсан дээр баха гэж бодож байна. Тэгээд ер нь бол одоо бас Монгол улсын маань эдийн засаг маань бид бол саяхан л ярьжээс одоо үнэхээр хэвтрий юм хэцүү цаг үеэс гарч байна гэж ирсэн. Тэгвэл өвчтөнгөө ямар ч эмч ирээд бол амин авриал гэж боддог. Тэгвэл өнөөдөр яг Монголын эдийн засаг маань өөрөө юм хэврэг байгаа ийм цаг үе дээр бид бас юм огцсон өрөөсгөл нэг талын шийдвэр гаргах нь одоо бас хаашаа юм бол энэ дээр бол ийч бүрэн системтэй байх нь зөвөө гэж хэлж байна. Яг хадгаламжийн талаар бол та нар бол бас санал бодлоо хэлж байна. Тэгвэл нөгөө талдаа зээл олгож байгаа нөгөө талдаа байгууллагын болон хадгаламжийн одоо энэ зээлийн хүүгийнхаа энэ хоёр асуудлыг яг баланслж яг ийч бүрдлэр нь болгож жагт ингээд оруулж ирвэл ямар вэ гэсэн энэ санал хэлэхээр байна. За За, дэлгэр сайхан гэсэн асуулт тавья.